Хүрэлцэн ирсэн эцэг эх, сурагчид, багш нартаа бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Энэхүү бичлэгээрээ бид Дэлгэрмаа эгчтэй 12-ын 1 ангийн сурагчдаас зүрхэндээ тээж явдаг үгсээ, тэгээд хэлмээр байгаа зүйлсүүд, нууж явдаг зүйлс болон бид хэдийн энэ жилийн амжилтуудыг агуулсан бичлэг байгаа. Та бүхэн таалан сонирхож үзнэ үү. Баярлалаа. Би энэ жил төгсчөөд яг өмнөх шигээ гэрийнхэнтэйгээ хөдөө нэг сар бүр ингээ ямар ч сүлжээ дата эдэргүй яг сайхан гэрт Монгол гэрт ингээд тийм нэг Монгол ах юм тийм юм хийгээд нэг сар яг гоё амьдрмаар байна. Хамгийн дурсамжтай үе гэвэл Өвөрхангайгаар тойрч аялж исэн үе. Тэгээ тэр үед ингээд аймар олон шинэ төрлийн юм үзэж хараад аймар гоё гоё газраар явж исэн. Тэгээ хамгийн аймар зүйл нь нэг юм гол руу орж илүү яа нэг юм үерээрч явлаа. Яг тэр үе нь бүр аймар дурсамжтай болж үлдсэн. Тэгээд дараа нь ингээд ярихад бас айгүй тийм сонирхолтой, хөгжилтэй тийм юм болж аялал болж үлдсэн.